Өдрийн сайн байцгаана уу подкастын ээлж дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн дугаарт маань нэгэн сонирхолтой зочин ирсэн байна. Энэ бол санхүүгийн ахлах шинжээч Эрдэнэ бол байгаа. За сайн байцгаана уу? Сайн байна уу? За мөн надтай хамт зочин хөтлөгчөөр ажиллахаар хүний нөөцийн мэрэгжилтэн та бүхний сайн мэдих хатагтай уян гэрсэн байна. Тэр нь өглөөний минь төргий. За манай хоёроор сайн сайхан юу вэ? Их л бэлдсэн болтой. Коллаген л харагдаж штэ. Тэр одоо коллагенд нүур хэрэг бослоо штэ тий. Бослогоосоо сайсаа. Зочин хөтлөгч маань бас нэлээд сандралтай харагдажсэн өөрөө. Их бэлтгэлтэй байна. Тэгээд хэр зочноо судлаа да. Битэр ч одоо зочноос судаханд өчигдөр орой чинь үүр цайтал ууж суулаа штэ. За жоок шүү. Тэгэхээр Эрдэнэ болт шинжээчийн хувьд яг үндсэн мэрэгжил нэг юу вэ? Хаана сургуулаа төгсөв гэдгээс асуулт эхэллээ. За би ч болохоор 2008 онд санхүү эдийн засгийн дээд сургуулийг яг Нэгтлэн бодгч мэрэгчлэр төгссөн. Тэгээд нэг 7-8 жил яг Нэгтлэн бодгч мэрэгчлэлээр ажиллаж агаад 2015 онд Австрали руу мастер хамгаалах гээд яг санхүүгээр мастер хамгаалчаад тэгээд 17 онд ирсэн. Нэгтлэн тэгээд бас санхүүч гэх юм уу? Тиймэрхүү тийм мэрэгчлээ. Ажлын гараанаас нь эхлээд гараа гэх юм бол яг анх сургуулаа төгсөөд бас яг Нэгтлэн бодгчоор нөгөө Skytel компанид 3 жил ажиллаад ер нь тэгэл дандаа Нэгтлэн бодгчоор л нэг 7-8 жил бол ажилласан байгаа. 17 онд ирээд Австралиас ирчээд нэг Transvest гэдэг нэг компанид бас яг санхүүгийн ахлах шинжээчээр ажиллаж байгаад тэгээд бодит орсон. 20 оны 1 сард орсон. Энэ бол манай Австралид тэтгэлгээр суралцаж төгссөн байх тий. Азийн газрын 100% тэтгэлэг үү? Тийм тэгсэн. Нөгөө Австралийн орц Монголиа гэдэг одоо яг Австралийн сан. Би яг өмнө бас нөгөө сонсч ирсэн чамаг нөгөө аюу олон газруудад тэтгэлэг хөтөлбөр хамрагдаад бүгднийг ингээ авч ирсэн. Америк, Монгол өөр ямар орны Нидерландын нэг сургуулийн. Яагаад Австралийг сонгох болсон бэ? Давуу тал нь юу байсан юм бол? Яг хуу Австралийн яг энэ засгийн газрын тэтгэлэг нь болохоор яг нөгөө нэг 100% сургалтын төлбөр даахаас гадна нөгөө нэг амжиргааны зардал тэгээд ирж очих онгоцны билет тэгээд эрүүл мэндийн даатгал очиж нөгөө суурьших одоо зардал гэдэг ч юм. Тэр ерөөсөө бүх юм 100% даадаг. Тийм учраас маш одоо нөгөө их даваа талтай. Тэгээд гол нь яг нөгөө нэг яг Австралийн бүр шилдэг их сургууль сурж байгаа байхгүй. Австралийн үндэсний их сургууль тийм. Австралийн үндэсний их сургууль тийм. Яг намайг очиж тэнд Австралид байхад Австралийн үндэсний их сургуульчийг дэлхийн шилдэг 20 их сургуульд орлоо гэд бүүн баярлалаа. Шампанс хүмүүс байдаг. Тийм манай бодит Австралийн сургууль төгссөн хүмүүс байдаг. Тэгээ би ингээд сонсч байсан. Жинхэнэ суралцсан тий хичээл хийн гэдгийг ерөөс жинхэнэ утгаараа тэнд байна гинэ. Тэгэхээр нөгөө айгүй хувийн зохион байгуулалт шаардлагатай тий байдаг юм шиг байгаа. Тийм ер нь бол яг нөгөө хичээлийн агуулга хөтөлбөр бол ерөнхийдөө Монголтой ер нь бол адилхан шүү дээ. Дэлхийн ямар ч улс орн ер нь тэгэл хөтөлбөр нь бол адилхан. Тэгэхдээ яг нөгөө нэг Австралийн үндэсний сургууль одоо тэгээ шилдэг дэлхийн шилдэг одоо сургууль гэж явж хараад ч тийм үү. Хөтөлбөр нь аим шахуу. Тэгээд бие даалтууд айгүй хөгдөг. Тэгээд хүн өөрөөгөө л айгүй сайн дайшлах хэвээр. Ер нь бол тэгж л болох хэвээр. Ер нь айгүй их дайшлах хэвээр. Тэгэл өөрийгөө дайшлана гэдэг чинь тэгэл хүн өөрөө нөгөө нэг одоо тэгэл ажлаа айгүй сайн төлөвлөх хэвээр. Тий одоо тэгэл өглөөр тусах хэвээр гэдэг ч юм уу тий. Ер нь тиймэрхүү л зохион байгуулалт төлөлт маш сайн байж тусарч төгсөх юм шиг байна тий. Залуучууд одоо Австрал сурах сонирхолтой залуучууд байгаа шүү дээ. Бид нэр тандаад ер нь Австрал сурахын тулд эхлээд одоо яг ийм хийж байгаарэ гэдэг ингээд зөвлөд хэлвэл. Яг Австралд сурахын давуу тал нь гэх юм бол ер нь бол нэгдүгээрт бол тэнд бол дэлхийн одоо яг шилдэг одоо их сургуулиуд бүгдээрээ байна. Одоо Австралч өөрөө нөгөө нэг уул уурхаагаас гадна тэр нөгөө боловсролын нөгөө нэг одоо тэр системээрээ дамжуулаад нөгөө амар их нөгөө мөнгө яаж идэг одоо зарж идэг. Зарцуулаад одоо тэрнээсээ бас их мөнгө олж идэг. Тийм учраас боловсролоо маш их хөрөнгө оруулдаг гэж ойлгодог. Тэгээд тийм учраас шилдэг их сургуулиуд энд байна. Тийм учраас тэнд очиж хэрвээ сурах юм бол бас яг л нөгөө дэлхийн одоо шилдэг
боловсролыг бол нэгд бол эзэмшин хоёрт бол одоо нөгөө нэг маш одоо нэг аюу гой тийм нарсаг тэгээ бас аюулгүй бус тэгээд цаг агаар нь бас аюу гой тэгж бодож ийн ер нь бол хүмүүс нь бас их найрсаг одоо яг энэ Европ одоо тэгэл Америк одоо юу гэдэг тэр улсуудтай харьцуулах юм бол нэг тийм арьсангны үзэлч юм уу тийм харьцангуй ер нь бол бага санагдсан. Европтой харьцуулахад бол Европч мал айгүй нэг тийм өнсөрөх юм уу Герман тэгэл нэг тиймэрхүү хүмүүс байдаг шүү дээ. Явж байгаа залуучуудтай гэх юм бол хамгийн ихэнд одоо тэгэл одоо англи хэлээл одоо сайн сураарай гэж захимаар байна да. Одоо ягаад гэвэл хамгийн одоогоор шалгуурч нөгөө нэг IELTS гэдэг нэг шалгалт байдаг шүү дээ. Би ч одоо тэгэл оюутан байхдаа IELTS-ийн шалгалт гэж юу ч үгүй мэддгүүл явжсэн. Тэгэл яг анх ажил дээр ороод тэгэл ерөн цагаа адагшаа явж сурах хэрэгтэй юм байна. Англиэр ерөн сурах хэрэгтэй юм байна гэж бодоод ерөн би дагаа сурсан юм тийм би даа сурсан тийм би даа сурсан. Ажиллаа хийж явах та. Орой тэгэл гэрт очиод англи хэлээ үздэг л шүү дээ. Бид хоёр таныг судалж байхад уянгаагч надад нэг юм болгосон. Олимпиадыг ер нь 10 жилдээ ч их сургуультай ч өөлөлдөг байсан гэж тэгжсэн. Бид тэр хоёр л. Олимпиад ч одоо өөлөлөх гэж тааш. Би ч өөрөө гавл байсан байх гэж бодоод байгаа шүү. Тэ гавл юм биш үү гэж надад орж ирсэн шүү дээ. Тэгээд гашраадаг байсан байх гэж бодоод. Яг олимпиад орж исэн. Гэхдээ яг тийм одоо бүр амар ингээл улс мост яваал тийм бол хэмжээнд бол байгаагүй. Ер нь л яг бэлтгэхийн хувьд бол өөрөө үлдэг байсаа болтгсон. Ер нь бол нэлээд идэвхтэй байсан баг. Тийм ер нь бол нэлээд идэвхтэй байсан. Тэгээд хичээлээ ер нь л багын л ер нь нэг тийм одоо хичээлэл одоо хийдэг л хөвгтэй л одоо тэгэл хичээл тасланч гэж мэддгүү л тийм л. Манд сурдаг хөвгтэй байж. Сурдаг байсан. Заримдаа одоо бодоод хараас нэг хаяа тасалж яах нь бас зүв байж гэж байна шүү дээ. 20 оны 1 сард орсон гэдэг чи одоо төсөл эхлэхээс өмнө тийм шүү дээ. Одоо яг одоо бараг 3 жил болчих шүү дээ. Ер нь ягаад бодийг сонгосон? Ягаад энэ төсөл дээр ажиллахыг бодсон бэ? Яг сонио энэ чи одоо тохиолдлоор гэх юм уу эсвэл одоо нэг хөв тавилан гэх юм уу. Яг нөгөө трансвестид ажиллаж байгаад ажилласаа гараад 3 сар болоод тэгэл ерөнхийдөө нэг ажил ингээл хайгаал байж лээ л. Тэгээ нөгөө Facebook групп дээр нөгөө санхүүгийн шинжээчдийн нэг юм групп байдаг байхгүй юу. Тэн дээр тэгсэн чинь төмөр замын төсөл дээр санхүүгийн шинжээч ажилд авна гэсэн нэг тийм зар ороод иртий. Тэгэхээр нь би за төмөр замын төсөл гэхээр их л гоё төсөл юм байна гэж одоо за юу ч гэсэн энэ CV-г өгчий. CV-г өгчөөр намд руу угаасаа ярих ёстой гэж удаад үлээгээд ижсэн аахгүй. Өөртөө итгэлтэй итгэлтэйсэн. Тэгээ ярьдгүй. Нилээ донлоо баг 2-3 7 хоног болсон баха. Тэгэхээр би өөрөө яг тэр нөгөө нэг яг тухайн тэр нөгөө зарын ингээ харчаад скриншот хийгээд авчихсан. Тэгээд скриншот хийгээд авсан. Доор нь утасны дугаар байсан. Тэгээд утасны дугаарлаа зарлахсан чинь яг манай уянгаач гэсэн байхгүй. Тэгээд би ингээ CV-г өгсөн юм аа. CV-г өгсөн юм аа. Ингээд намайг одоо яга ярилцлаханд боддог. Ямар очих шалтгаан байна. Ямар сонир байгуул вэ? Зөв хүний нөөцийг бодлогочд бороо яваад байгаа юм. Ямар сонир байгууллага вэ гэдгсэн чинь шууд ярьсан чинь шууд уянгаач чи одоо үрж ирсэн орч. Яг үнэ тохойд бол аюу хачаалтай 2 хүн байсан те. Хүмүүсээ дуудаж амждаггүй байсан байж магадгүй болчаал ихтэй. Тэгэл ярингуут нь загаас өрөөд иргээ. Харин тийм. Тэгэл очсон өдрөө бараг 3 дараалж ярилцлаганд ороод тэгээ маргааш нь долгормоос эхлэл ярилцлаганд ороод тэгээл нэг өдрөмжил ажиллаж ирсэн шүү дээ. Амар хурдан. Процесс нь амар хурдан болоод тэгээл өнгөрсөн. Өлцөж авалцсан анхны 2 хүн зовоод байгаа юм шүү дээ. Би бүр ингээд яагаад над руу ярих байгаа юм бол амар гай. Бид тохойч нөгөө нэг бидний төсөл эхэлж ийсэн. Туслангаас эхэлж бид хоёр байлаа шүү дээ. Ер нь бол анх төсөл эхэлж хахад тэгэл нөгөө хүмүүс рүүгээ ингээл заалгав. Өдөөс хойштой би ирэхэд хүмүүсээ дууддаг байхгүй. Өдөөс өмнө нөгөө бусад ажлуудаа амжуулна. Туслангаас эхэл болохоор зэрэг өглөөнөөс орой болтол ингээд бүх хүмүүстэйгээ ингээд ярилцлага хийдэг. Тэгээ бид хоёрт ингээд росторт явуулчаад дараагийнхаа рострын ээлжийг ингээд явуулах тийм хүн ингээд байдаггүй. Амар ачаалттай үе байсан. Одоо би тэгтээ санахгүй л юм л да. Яаж яриад хизээ очирсан. Ямарсан яриад л аваад ирсэн юм бэ те. Шо ярьсан чинь шууд одоо хүрээд ирэхүү гэдэг хэрэг би өөр гаач юм чинь. Намайг ажилд ороход долгормоос эхлэх яг манай яг нөгөө санхүү удирдлагын газрын захирал байсан. Хойд те. Тийм тэгээд
долгоноос эхэлчин бас яг нөгөө нэг санхүү эдгэнсэн дээд сургуулийг төгссөн. Тэгээ Австралийн сургуулийг төгссөн. Би яг хамгийн сүүлд тий дог зэрэгтэй яг нөгөө ярилцлаганд орж явахад яг ингээд яг адилхан ингээд сургууль төгссөн юм байна гэдэг яг ингээд карьер нь ч гэсэн ерөнхийдөө яг адилхан явах юм байна гэдэг. Тэгэж төсөөлж боджилаа. Тэгээд тэгсэн чинь анх яг ажилд ороод тэгээ за чи ингээ мөнгө урсгалын тайлан ингээд хяналтын төсөвгөөд ингээ бүх ингээ нарийн ширээ юмнуудаа ингээ хариуцаад яваараа гэд хэлчихсэн. Тэгээд анх нөгөө нэг ингээд нэг том төсөл дээр ингээ бүх юм ингээ шинээр ингээ эхлээд одоо тэр мөнгө урсгалын тайлан шинээр өгсрөх одоо нөгөө нэг ингээ их темплейт юмнуудын бэлтгэж юм уу тэр хяналтын төсвийн тайлан мал юмнуудаа хийх бүх юм ингээ шинээр хийгээд тухайн бүрт нь болохоор яг нөгөө дог зэрэглээс зөвлөгөө аваад одоо иймэрхүү байдлаар хийвэл яах вэ гэдэг ингээ хоорондоо ярилцж явсараад одоо ер нь ингээд ерөнхийдөө нэлээд гайгүй ингээд болцсон одоо зүгшэрсэн ч юм уу тиймэрхүү болцсон байгаа гэсэн. Анх болвол ингээл одоо яг гээд төсөлж ер нь бол ингээ за ийм төсөвтэй төсөл байна одоо ингээд тэдэн жилийн хугацаатай байна гэж одоо төлөвлөж исэн боловч одоо одоо тэдэн сар тэдэн төгрөг одоо яаж гарах юм гэдгийг яг ерөнхийдөө төсөв маягаар гарцсан. Гэхдээ яг бодит байдал дээр одоо яг ямар байхыг мэдэхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь бол айгүй их одоо ачаалтал байсан ихний одоо яг ажил төслийн ихний үе бол маш ачаалттай байсан шүү дээ тий. Одоо бол ерөнхийдөө жигдсэн байгаа шүү дээ. Нэлээд харсан гайг болсон байна. Тэгэхээр мэдээж бас энэ мега төсөл дээр бас нэлээд олон ур чадваруудыг бас өөртөө бий болгосон байх гэж харж байна. Яг онцлог би одоо яг ийм суралцсан энэ төсөл дээр ажилласнаар гэдэг ч юм. Ийм шинээр суралцсан ур чадваруудаасаа. Яг уу одоо яг ингээд анх ажилд орж байгаа одоо Эрдэнэлд тэгээ одоо 3 жилийн дараах ингээд Эрдэнэлдийг ингээд харахаар ингээд шал өөр ингээд одоо нэг арай нэг тийм mature гэх юм уу нэг том болцсон юм шиг ингээд санагдаад байгаа байхгүй ягаад гэвэл ингээ юмыг арай ингээд их олон талаас нь ингээ хардаг болчих те. Анх болвол ингээл зөвхөн ингээл тоо мэдээлэл дээр ингээл ажиллалаа л одоо тий ингээл тоо нэмж хасдаг ч юм уу те иймэрхүү хандлагатай байлаа шүү дээ. Одоо тэгэнгүүт ингээ яг ийм том мега одоо ийм дэд бүтцийн төслөөр ажиллаад эхлэнгүүт бүх юм дээр оролцож байгаа байхгүй те. Гэрэн дээр оролцож гин яг тэр одоо санхүү бүртгэл санхүү шинжилгээ одоо тэгэл юу гэдгийг төсөв төлөвлөгөө одоо forecast тий тэгэн гутаа дээрээс нь нэмээд инженерийн чиглэл рүү хүртэл орж байгаа байхгүй тий одоо доод бүтэц дээд бүтэц тий одоо эрчим хүч юу гэдгийг тэгэл би бол яг анх ажилд оронгуудаа яг нөгөө одоо сигналын одоо нөгөө яг тохиол холбооны багцыг хариуцж аваад яг гэрээнд нь яг 100% ингээ оролцсон явжсэн байхгүй юмыг ингээд олон талаас нь хардаг болсон ер нь бол маш олон одоо ур чадвар ер нь бол өөртөө суулгаж авсан л гэж баяртай байна. Тий. Ер нь бол өөрөө тийш дүгнээд байгаа. Санхүүгийн шинжээч гэхээр одоо яг юу хийн гэсэн үг. Одоо яг энгийнээр тайлбарлал. Сонгодог утгаар бол амар өргөн тийм хүрээтэй одоо юу гэх өргөн хүрээг хамарсан мэрэгжил гэх юм уу те. Яг энгийн үгээр одоо тайлбарлах юм бол би бол ингэж л хэлэх юм байна. Нэг дээр нэмэх нэг тэнцүү 2 гэдэг энэ бол математик шүү дээ тий. Санхүүгийн шинжээч хүний хувьд харах юм бол энэ яга 2 гарчвал гэж харах баг. Тэгээ цаад учир шалтгааныг хаагаад тий. Энэ нэгийн ард ямар юу байгаа нь тий. Ямар учир шалтгаан байгаа. Яга 2 гарчвал тэгээд энэ 2 нь ямар утга учиртай ингээд тэр 2-ыг одоо нөгөө яг тоог одоо мэдээлэл болгоч 2 гэж байгаа л тийм л энгийн үгээр тайлбарлах юм бол санхүүгийн салбарт ажиллаж байгаа хүмүүс ер нь ямар ур чадвартай байх ёстой бэ тийм болов. Хамгийн ихэнд бол Excel дээр аягүй сайн ажиллаж чаддаг байх ёстой гэж байна. Excel дээр тий. Тэгээд Excel дээр сайн Excel-ийг аягүй сайн эзэмсэн байх ёстой. Хоёрт нь болохоор онлоо бас яг тэр санхүүгийнхаа тэр онлыг бас аягүй сайн мэддэг байх ёстой тий. Ер нь бол яг санхүүгийн шинжээч хүн бол бас их нэгтлэн бодогч, нэгтлэн бод бүртгэлийн суурьтай байвал бас аягүй ер нь бол аягүй сайн. Тийм давуу тал болдог байх гэж би ер нь бол өөрөө зүгээс ер нь тэгж дүгнээд идэв. Тэгээд гурав дахь юм бол одоо яг тэр нэг одоо нэг аналитик шинжилгээ одоо тэр дүн шинжилгээ хийх ур чадварууд бас аягүй сайн байх хэрэгтэй болох гэж бодож байна. За манай Эрдэнэлд ч ер нь миний ажигчнаар аягүй өөрийгөө хөгжүүлдэг. Тэгэл энэ тентхийн одоо хөтөлбөр юу вэ те хамрагдаал эсвэл одоо манай ч нэг дотоод сургагч багш бэлдээд манай дотоод сургагч багш Эрдэнэлд ч 2 удаагийн сургалт хийсэн те. Тий 2 удаагийн санхүүгийн шинжилгээ. Нэг нь болохоор тэтгэл гадаадын тэтгэл хөтөлбөрт
яаж хэрхэн хамгахдах вэ асуудал тийм. Тэгэхээр би нөгөө энэ том төслийн одоо бүгдээрээ л ачаалттай ажиллаж исэн. Нөгөө энэ их ажлын хажуугаар яаж хэрхэн өөрийгөө хөгжүүлж исэн бэ? Хөгжүүлэх цаг зав гарсан уу? Яг хуу миний хувьд болохоор одоо яг сүүлийн үеийн одоо яг ингээд сүүлийн үед одоо юу гэх тэрийг одоо хэрэгжүүлж байгаа гэх юм уу тий одоо тэр одоо юу нь болохоор их ном уншихаас илүүтэйгээр нөгөө e-learning гэж ярьдаг шүү дээ. Одоо янз бүрийн одоо нөгөө онлайн одоо нөгөө нэг энэ платформуд дээр ч нэг хичээл үздэг ч юм уу тий. Тэр чинь одоо ерөнхийдөө яг ингээд компьютер дээр суугаад юм хийхээр ажлынхаа хажуугаар ингээд өөртөө нэг жоохон баг зэрэг зав гаргаад бас тийм компьютер дээр бас өөрийгөө нэг жоохон баг зэрэг хөгжүүлчих чинь айгу даваа талтай байгаа байхгүй тий. Ажлынхаа хажуугаар ингээд ном уншихаар ингээд жоохон ингээл ажил дээрээ ном авчиж ирээд уншиж байгаа ч таашаа чинь тий. Тэгэхээр нэг жоохон тэрний оронд зүгээр одоо нэг тийм Coursera ч юм уу эсвэл EDX одоо өөрийн үеийн нэг тийм онлайн одоо e-learning-ийн тийм платформудаар ингээд гоё тийм онлайн жижиг юм хичээлүүд үзээд тэгжил ерөнхийдөө жоохон өөрийгөө хөгжүүлж байгаа. Тийм. Яг гараад очиод суух, сургалтанд нь суух одоо тийм. Тийм харин тийм. Заавалчгүй очиод танхимаар очиж суухаас илүүтэйгээр онлайнаар. Тийм яг нэг цайныхаа цаг магаар нэг сквал бол нэг ажлынхаа нэг зав чөлөөгөөр бас тий ингээд нэг суучих чинь бас айгу үр дүнтэй л гэж сүүлийн үед ер нь тэгж бодоод байгаа. Ер нь бол хобби юу вэ? Спортоор хичээлдэг үү? Спортоор ч одоо нэг амар хичээлдэг. Уран гулгалтаар л хичээлдэг. Уран гулгалт гэснээрс би нэг хөвчтэй ярих уу? Нодлон баха манайх жолоочийн зар тавиад тэгээд аюу бол анкетад орж ирлээ. Тэгээд сулгаас их хүмүүстэй уулзж байгаа л уянга чи ороод ирэх чи орохгүй юу? Тэгээд орсон чинь нулимс нь ингээд цэлгэнцэн инээдээ барьж чадаа сууж ид. Уу яасан бэ гэ орсон чинь чи энэ анкетыг үзтээ гэд үзсэн чинь ингээд ур чадвар дээрээ тэр нэг жолооч ингээд 20-30 юм бичсэн байгаа байхгүй юу? Тэгээд 20-30 юмд за одоо нэг дуулан бүжиглэн хуурдан те одоо шатардаан волейбол сакс ерөөсө бүх төрөл байна. Олимпик бүх төрөл байна. Тэнд одоо байг харваа, цан чарга. Тэгсэн чинь уран гулгалт гэжчихсэн байгаа байхгүй юу? Тэгсэн чинь ногоос хэрэг тэрийг тодруулж асаасаа байна л да. Тэгээ дээрэс нөгөө тэр чинь нөгөө агсан дунд гэх төвшин байдаг шүү дээ. Анхан гэдэг. Тэгсэн чинь бүгдийн агсан төвшин. За ингээ 20-30 юм жагсаацсан. Тэгээд чи урган гулгана гэхээр одоо яах вэ? Чадах уу гэж асуусан чинь би чадна шүү дээ. Ингээл мөсөн дээр гараад ишээч гулгана, тишээч гулгана. Энд чинь урган гулгана гэж хэлсэн гээл бүр инээдээ барьжаад тэр бүр айгу про төвшин юм байгаа байхгүй юу? Тэр шиг манай Эрдэнэ бол бас гулгадсан байна. Нуурах юм шиг дээ. Тийм 70-50-аас юу вэ? Бас нуурна. Хүмүүс байд юм ин. Тэр хүн өөртөө мангар ихтэй байгаа байхгүй тий? Уран гулгалт өөрч одоо юу вэ? Би бол Эрдэнэ болдогоо сакс аягүй сайн тоглодгийг мэдх юм байна. Аэробикээр хичээлнэ. Аэробикийн нэрээ фитэн тиймэрхүү юм биш үү? Ерөнхийдөө сагсан бөмбөг ерөнхийдөө жоохон сонирхолтой гэхдээ нэг амар тоолж молдгүй. Ер нь багасаа л нэг чадахгүй ч гэсэн тэгэл жоохон хөдөлгөөнтэй үе гэж бодоод жоохон бөмбөг дуртай, бөмбөг хөөх дуртай. Одоо болохоор ерөнхийдөө нөгөө яг хобби гэх юм бол кино үзэх. Netflix-ээр нэг сүүлийн гоё кинонууд үздэг. Гэхдээ яг нөгөө нэг тийм фантастик одоо экшн төрлийн гэхээс илүү нэг гоё баримт гэх юм бодит явдал дээр одоо нөгөө сэтвэлсэн тийм хүнд нэг тийм урам зориг өгсөн нэг тиймэрхүү кино үзэж чаддаг байсан. Манай Эрдэнэ бол ингээ шилээ зүгээд тэгээ гоё крашуудынхаа хүндлээ гэсэн чинь нөгөө юу болох байгаа гинэ. Гэрэл нь айгаад шилээ тавьчихлаа. Крашуудаа хүндлээд шилээ авчирсан байгаа шиг манай. Тэгээд за манай Эрдэнэ бол ч аюу гой нүүр дүрээ нэмсгэлдэг. Ер нь охтууд их крашлнээс тоогоо алдсан уу? Тоогоо алдсан. Бүр бодос алдсан уу? Бодос алдсан. Групп мөн хинтээ одоо 3 давхартай байлаа. За 3 давхарч одоо их олон краштай байл. За тэгээ 3 давхараасаа хайлаад мандал руу орж үзлээ. За. За хөрш мандал руу ороод дээшээ нэг голомт руу бас нэг орлоо. Хар байшаа дуусгасан юм шүү. Аюу олон краштай. Тий. Тэгээ одоо сүүлд рүү ч одоо тэгээ бүр групп руу ороод шүү дээ. За группийн хэмжээнд перфортэй зинкон тэгээл одоо. Ер нь хэцүү юу? Хэцүү шүү дээ. Эсвэл гоё юу? Олон краштай байхгүй юу? Олон краштай хаа. Яха гоё шүү дээ ер нь тэгээл бас тэрнээс гоё. Мотивац өгөх бах тий. Тий, урам зориг авна шүү дээ. Тий, урам зориг аваа. 10 жил багт нэг ангид нэг гоё нэг хөөрхөн охин ороод ирэхээр өглөө амар тий. Иш тасд шүү дээ. Миний ер нь хичээлээ сайн яддаг ч юм. Тэрнтэй
холбоотой гэж хөөрхөн холбоотой. Компанид айгүй хөөрхөн охтууд аваад Эрдэнэ олгыг улам сайн ажиллах хэрэгтэй. Миний одоо энэ их залуу байгааг нууц чи бас тийм юм. Амар гоё баг өөрөө нэмсгэлээ зүгээр нэмсгэлээрээ л аваад авчих юм шиг манай уу. Чил мэдний хэрэг алга. Ер нь ингээд бодит орж ирснээс хойш бас нэлээд хөгжилтэй бодлоод их болсон баг. Тэгээд нэг бодит тийм тохиолж ирсэн хөгжилтэй явдлаасаа ярил. 20 оны намар уршаа нэг кемп руу явж нөгөө санхүүртгэл хэлцтэй нөгөө тооллого хийсэн байхгүй. Тэгээд очиод нөгөө нэг одоо бид эдийн нөгөө төмөр зам бариад байгаа зам төмөр тэгээл нөгөө бэхэлгээ те бетон дээр энтэр чи одоо яг битээр очиж тооллоо шүү дээ. Одоо 1 2 3 гээл нөгөө бэхэлгээнүүдийг чи ингээд амар олон ингээ хайрцагт хийцэн. Тэгэл тэрийг чи ингээ гаргаж ирж тоолоол те 1 2 3 4 гээл тэр цариг байрагч одоо юу гэдэг те. Тэгэл тэр нөгөө шүрүүп мөрөө бүх юм ингээ 1 2 гээ тоолж. Тэгээд тухайн үед яг нөгөө нэг намар амар хүүтэн салхитай. Яг нөгөө 5 өртөн дээр тоолох гэсэн байхгүй юу. Тэр чин 5 өртөж бүр амар нөгөө юутэй юм л чи нүүрс гэдэг нөгөө ингээ нарийн ширхтэй нүүрснүүд амар их салхин хийсэн. Миний ингээд тооллоо хийчихсэн чинь миний нүрээр ингээд хаагуур олцсон лээсэн юм байл л да бүр тасаар олцсон. Тэрийг мэдээгүй. Тэгээ нөгөө тоолоод дуусчаа. Тэгээ яаж яах нөгөө ингээд тооллого хийжсэн чинь бас яг нэг бэхэлгээний нэг төмөржил хурж ирж ингээд хөмсгөн дээр цохоод ингээд хөмсг сэтэрсэн. Нүд шүтлгэлцээ гэдэг. Тэгээ нэг амар энэ мэн дээр ингээд цус мус тоочсон. Тэгээ кемп дээр тэргээч мэдгүй очиж байгаа шүү дээ. Тэгээд нөгөө олон карашуудыгаа алдсан байт юм аа. Алдсан байт юм аа. Хатаа алдсан. Ичмэрстэй дороо амьдрал үздэг хүн байсан байх. Хүмүүс шоолоод би бүр гайхаад намайг орчихсон ч хүмүүс бүгд инээл дээр. Бусд нь гайгүйс мэдгүй би одоо мэдгүй яаж ч явсан яа. Нөгөө сайхан залууч ажилласан шүү дээ амар. Тоолнгээд одоо мэдгүй шороо ухаад чаад байсан. Нүүр тасаар болцтой хүмүүс шоолоод инээгээд байсан. Би мэдгүй тэргээд тойлонд харсан чинь үнэхээр л амар. Эрдэнэлд хин нэгнээс авч исэн хамгийн сайн зөвлөгөө юу байх вэ? Би одоо яг нөгөө философч нөгөө Моллер Эрдэнэ гош хариулж байгаа. Би одоо хин нэгнээс авч исэн хамгийн сайн зөвлөгөө юу вэ? Амьдрал гэж хэлээ. Энэ бол амьдрал. Тий, амьдралаас одоо тэгээд яг нөгөө алдаж онжсэн юм дээрээсээ л бүх туршлагаасаа. Тий, туршлага дээр л үндэслээл одоо яг тэнцэнээс одоо ингэж болохгүй мэн, тэгж болохгүй мэн. Тий, амьдрал ер нь айгу тасаа айгу том зөвлөгчтэй тий ер нь бол хин нэг одоо яг миний амьдралыг мэдгүй тий. Би одоо жишээлбэл унгаагчийн амьдралыг мэдгүй. Тийм учраас ямар ч зөвлөгөө өгөх мэдгүй шүү дээ. Тийм учраас яг тухайн хүүнийх нь амьдрал яг тэр хүнд одоо тий маш том зөвлөгч болох тий. Эрдэнэ бол чинчээний хувьд ойрын ирээдүйг ер нь юу гэж харж байна? Ер нь зорилго чинь яг юу вэ? Дунд хугацааны зорилго. Дунд хугацааны дахиад одоо энэ гоё дэд бүтцийн төсөл дээр одоо ажилламаар байна. Тий одоо энэ богдхан төсөл одоо яг эхлээд явж байна. Тий одоо дахиад л одоо энэ богдхан төсөл ч бас 4 5 6 жил болох юм уу тий одоо хэдэн жил болох юм. Тэгэл дахиад одоо яг энэ дунд хугацаа гэх юм бол ер нь бол 5 жилийн хугацаанд яг энэ гоё том төсөл дэд бүтцийн төсөл дээр л ер нь ажилламаар байна да. Тэгэхээр төсөл эхэлж ихэд байсан хүний хувьд сая одоо ингээд нээлт болж байхад ингээд сэтгэл хөдлөлийг ямар байсан? Яаж хүлээж авчихсан? Яг төсөл одоо яг тавсан хугацаанд амжилттай дуусчих юм чиг харахад. Ааха. Тэр нөгөө хөмсгөө нөгөө сэтэлжсэн үед санаад орчихсан шүү дээ. Тэгж эхэлж байсан да. Тий. Энэ төмөр замыг одоо хөмсгөө одоо сэтлэн барин. Хөмсгөө сэтлэн барин одоо тэгэл энэ төмөр замыг тавилаа шүү дээ. Тэгэл батлаа олж байгаа юм шүү дээ. Цаг хугацаар нэм хурдан өнгөрсөн байна. Тий харин тийм тий. Эргээд харахад бүр амар зовсон санагдаж байна уу? Жаргасан санагдаж байна уу? Зорж байгаа шиг жаргаж. Заваарж байгаа шиг жаргаж байгаа шүү дээ. Жаргасан нэр гоё байсан. Үнэхээр өгөөчтөө айгүй их юм суралцсан. Өөртөө маш одоо их ур чадруудыг суулгасан тий. Намайг одоо том хүн болгосон гэх юм уу? 90 цент хүргэсэн гэх юм уу? Ер нь энэ дээр ажиллаж байгаа бүх хүмүүсийг би бас амар азтай хүмүүс гэж бодоод байдаг шүү дээ. Хүн болгонд энэ одоо том төсөлд гар бие оролцох тийм боломж бол тэр бүр тохиогоод байхгүй хаа. Тий. Харин тий. Энэ бол ер нь тэгэл
Хэвээ нөгөө миний хувьд бол хэвээ хувь тавилан юм шиг те нэг санаанд өгөх тохиолдол юм шиг айгуу сонин тэгж анх яг энэ төсөл дээр орж ирсэн байхгүй тий. Яагаад ч тэр Facebook групп дээр зард явж байгаад би тэрийг нь олж хараад тий. Анх одоо анкетэ өгчээсэн юм дгүй тий. Гойд ч ингэжсэн байхгүй. Одоо нөгөө энэ төмөр замын төсөлгээд яг нээлттэй бид нар ингээд зарлах боломжгүй. Тийм нууц байсан юм шиг байгаа тий. Харин тийм учраас одоо нөгөө юм одоо линкдин ч юм уу тий. Одоо юм баг юм одоо нийтэд нь зарлаагүй явуулж исэн үе байхгүй. Тэгэл ер нь цаашаага бид нар чинь за ингээ бизнес нэтворк гэж нийтлэлтэй зарласан болохоос ер нь ихэнх үедээ бол тийм одоо нууц гэх юм уу юу гэх юм өөрсдийнх нь шугамаар ингэж хүмүүсээ ганц нэгээр ингэж авч исэн үү. Тэгэл одоо хувь зайтай хүмүүс л олж ирсэн юм шүү дээ. Тэгжсэн үе байсан болохоор тийм л та. За гурал одоо бодийн хамгийн нэг шалгаруулъя. Би тэгэл та. Юу амцч байшаа. Тэгэл та. Хамгийн краштай надад би болчихоо. Бодийн хамгийн хөөрхөн эмгтэй хэм бэ? Хөөрхөн бүсгүй хэм бэ? Хөөрхөн бүсгүй. Харахаар л нэг урам зориг авдаг аа. Бити надад хараад л ажтай шалтгаан болдог аа. Тэг 10 жилийн нөгөө охин шиг нэг хүн хэлчихэр одоо нөгөө босод. Чи зүгээр нэгдүгээрт байгаа ингээ ардсаа байгаа шүү дээ. Хар барилгаар нь эзэгдэх хүний хувьд ба. Тий одоо тэгэл. Бэлчгээ миний хүү. Заавал нөгөө хөөрхөн гоё биш те хүндтэй. Харин тий. Гоё нэрхтэй ч юм уу те. Нэг юм аюу гоё хүмүүс байгаад байдаг шүү дээ те. Заавал нөгөө хөөрхөн гоё тэрэг тэгэлжүүл тэхвэ гэж бодохгүй вэ? Гоё хүндэлдэг ч юм уу аюу гоё эмхтэй шүү, аюу гоё ихч шүү, тийм хүмүүсэд аюу охин шүү. Тийм хүмүүс зөндөө л идэг ш надад л зөндөө байгаа. Бас ингээл цуг яг хамтраал нэг ажил дээр байгаа. Одоо чимэг сүрэн захирал. Сайн хөвчлээ хэлсэн. Тий манай чимэг сүрэн захирал чинь харахад л ер нь нэг тийм хайр хөрмээр мэгтэй шүү дээ. Намблаг тайван тий. Харин тийм тий. Хамгийн ажилсаг хичээнгүүн хин гэж бодож байна. Ажилсаг хичээнгүүнэ босод хилцсэн хүмүүсийг бол яг яаж нөгөө тий хэлэхээр мэдэхгүй яг нөгөө яаж ямар аргаар л яг ажил мэддэг байгаа болохоор миний мэддэг хүний хувьд бол манай нөгөө хилцсэн одон нуулга. Тий одон нуулга. Манай одон нуулга чинь айгу мундаг штэ ер нь бол имийг айгу тийм бас айгу гой гаргалгаанууд хэлж өгнө тий. Үнд айгу сайн бас зөвлөдөг ер нь бол хамгийн их ажиллаж үзхийг хүсдэг хэлсэн ямар хэцээдэг вэ? Манай нөгөө хин биш нөгөө дөлгөөн захирал шүү дээ. Худалдааны хэлцээ захирал. Тий. Худалдааны хэлцээ дөлгөөнтэй цуг ингээд бас нэг баг болоод одоо ерөнхийдөө бол яг нэг баг болоод ажиллажлаа л да. Бас яг нөгөө ингээд санхүү мөнгө ингээд тэрнтэй яг нэг ингээд өрөөнд цуг ингээд бас сууж үзэх юмсан гэж бод. Яа. Өөрийнхөө эмгтэй хэлчих юм шүү. Дөлгөөн байсан байж тээ. Болцороо ер нь. За хамгийн их талархаж явдаг хүн юм бэ? Бэдэс. Манай долгормоо захирал байна. Яг одоо анх яг нөгөө ярилцлаганд орж байхад чи яг одоо энэ айгүй гоё том төсөл дээр ингээд ажиллах ёстой шүү тий. Энэ бол маш том төсөл гэдэг анх яг ингээд гоё урам зориг өгөөд ингээд цуг яг нэг баг болоод хамтарч ажиллаж исэн. Тэгээд хоёрт нь хэм бол манай инхвайр захирал байна. Яг нөгөө нэг ажил мэргэжлийн хувьд бол бас суралцах юм бол маш их байгаа. Тэр хүнээс тий бас айгүй мундаг залуу. Хоёр ч мундаг залуу шүү. Мундаг залуу. Тэгэл энэ хоёр байна да. За ер нь бол нийгмийн одоо сайн дурын тий ямар нэг хөтөлбөрүүдэд хамрагдаж ийсэн үү, хамрагддгүй. Миний бодлоор бол зөндөө хамрагддаг байх л гэж бодож байна. Тодруулбал. Өмнө нь бол нэлээд хэдэн жилийн өмнө бас нэг 2-3 жижиг ингээд төслүүд дээр ажиллаж исэн. Тэр нь болохоор яг нөгөө нэг юм сайн дурын одоо яг нийгэм рүү чиглэсэн одоо төслүүд дээр одоо жишээлбэл нөгөө цусны цус сандалж ирсэн үү? Цус сэлбэлтийн үндэсний төв гэдэг лөө тий. Тийм ба. Тийм. Тэр байгууллагатай хамтраад яг нэг юм цус хандивлах төсөл гэдэг нэг найзуудаараа нийлээд нэг тийм төслөөр ажиллаж исэн. Нөгөөх нь болохоор бас нөгөө ботаник гэдэг нэг асрамжийн газрын байдаг шүү дээ тий. Тэн дээр яг тийм асрамжийн газрын хүүхдүүдэд бас яг тэр нийгэм чиглэсэн бас нэг тийм жижигхэн төсөл дээр бас нэг найзуудтайгаа нийлээд бас нэг жижиг хэмжээний төсөл ажил хэрэгжүүлсэн. Одоо болохоор нөгөө одоо нэг Австралийн тэр Awards Mongolia-гаас нэг
хэрэгжүүлж байгаа нөгөө эмэгтэйчүүдийн манлайллын хөтөлбөр гэдэг 2023 гэдэг тэрэнд ерөнхийдөө тийм Women Leadership програм гэдэг тэрэнд оролцох гээд материалаа өгсөн байгаа. Тийм тэгээд хэрвээ тэнд тэнцэх юм бол харин хэдийгээр эхний ээлжин зүгээр ямар ч нэг эссе юмнуудаа бичээд нөгөө бодос бас нөгөө нэг employment support letter гэдэг тэр нөгөө нэг дэмжих захиа гэдэг тийм захиа энтер аваад тэгээд тэрийгэ цааш нь өгсөн байгаа. Тийм материалаа тэгээд материал хүлээж аваад одоо хэрвээ урьдчилан шатанд шалгарх юм бол 10 сарын 3-нд ярилцлаганд дуудана гэсэн. Тэгээд хэрвээ тийшээ бас тэнцчих юм бол тэнд айгүй гой том төслүүд хамрах бол тийм бас яг тийм нийгмийн би бас ярих байх гэж байна. Ярихгүй нөгөө чи өөрөө яриад ячдаг шүү дээ. Орчдаг шүү дээ. Араас нь үнэтэй дээ. Яг хөөцөлтөө сайн. Тэгэхээр нэг олон юм л зэрэг амжилтдаг байх юм. Тийм аюу олон. Тэгэхээр ер нь энэ ажлуудаа ер нь хэрхэн төлөвлөдөг, ер нь өдрийн одоо нэг төлөвлөгөө гэж гаргадаг. Ер нь ажлуудаа хэрхэн төлөвлөдөг вэ? Би ч ерөөсөө төлөвлөдөггүй шүү дээ ерөөсөн. Амьдрал цаанаас яаж амжилт гэж. Гэхдээ яг тэгэл нөгөө ерөнхийдөө нөгөө ажлаа төлөвлөнө гэх юм бол яг дээд удирдлагаас ирсэн яг нөгөө нэг үүрэг даалгаврыг нөгөө чухлаас нь чухал бос гэдэг ч юм уу те дараалуулж байгаа л те тэгэл яг за энэ чухал гэл юмнуудаа хийгээл явуулаад байдаг л да. Тэрнээс ч бүр амар нөгөө нэг автар бүр хөтөлбөр гаргаал тий нөгөө Google календар ч юм уу юу ч тийм ашигладаг юм бол байхгүй зүгээр ямар ч байсан зүгээр чухлаас нь чухал бус гэж дараалуулж байгаа л тэгэл ихний ээлжинд газ хийх юмнуудаа хийгээл явуулаад байдаг юм бол. За манай Эрдэнэлд уултын спортоор хэрэгжилж байна да. Тийм амар асуулт. Яг чи ингээл ягуудад Гас яа онаа. Хаяа гэж. Би их сахгүй өчтөр оюун бэлэг орж ирсэн. Тэгээд хүн шана би гинт нөгөө Эрдэнэ олттой ингээд зочин хөтөлбөр орхолчлоо. Яг удирдлагууд намайг нөгөө сайн мэдэл гэсэн юм шиг нэ би чинь яг сайн хувь хүн талаас нь мэдгүй шүү дээ. Хүмүүсээ бүгднийг ерөөхдөө мэдж байгаа учраас цаатгын чин талаар одоо асуумаар байна. Цаа чи яадаг үлээ гэж оюун бэлэг айгу маазруу өөдөөс нэгсэн. Тэгээд би маазраад асууж байгаа шүү. Гэтэ ер нь бол нэг тийм судалгаа байдаг шүү дээ. Одоо тэгтээ яг бүр амар баталгаатай шинжлэх ухаанаар нь нотолсон юм яасан мэдгүй. Гэтэ би зүгээр сошиалаас л харж ирсэн л та. Ер нь бол тэ хүн ер нь 7 хоногт 2-3 удаа ухсдаг гэж байна. Найзуудтайгаа нийлээд ингээд жоохон ингээд уугаад тэ тэгтээ одоо бүр тэ харин тий. Тийм хэрвээ тэгж гоё хөгжилдөж чадах юм бол хүний амьдралын чанар илүү сайжирдаг гинэ. Бас тий хүн жоохон ингээд стрессээ тайлаад урт насалдаг тий. Яг хөө зүгээр нөгөө уухаараа одоо бүр амар ингээд тий амар замраг ууждаг шаашаа тий. Өөрийгөө тааруулах асуудал тий. Хүмүүс хэтрүүлээл энэ асуудал үүсэж байгаа болохоос ш яг тааруулвал тэр чинь бас. Гэтэ ер нь стресс тайлбар. Ковидос болоод ер нь жоох их уугаадах шиг байна. Бүгээрээ ковид руу чигцэн тий. Ковид үед чинь тэгсэн шүү дээ тий. Одоо арх энэ одоо тий устдах юм байна. Зарим нь тэгэл маазарч ирсэн шүү дээ. Ер нь нөгөө архтай ойрхон байсан болохоор ерөөсө ковид тусахгүй байна гэж тусаагүй хүмүүс байгаад байгаа байхгүй юу? Одоо ерөөсө бүх юм ковид руу чигээд байгаа шүү тий. Ковидос болоод ер нь жоох ажлаас хоцроод байгаа. Ковидос болоод мартаад байгаа. Харин тий. Мартаад байна. Ажлаас хоцроод байгаа юм уу Эрдэнэ л доо. Ковидос болоод одоо ер нь хоцрол тооцож байгаа шүү. Манайханд алимдуулаад хэлчихэд тий хүн ажиллаа 8-аас 5 цагт ирэх сонголттой 9-6-д ирэх сонголттой тэрнээ яг цагаал байруул одоо асуудалгүй хоцрол юм бол хоцрол тооцохдоо шүү гэдгийг хэлэхгүй болвол бас болохгүй байна. Цаг энэ одоо яах вэ? Хідээс хойш шууд гоцрорлоо тасаа. Ер нь бол тэгэл яг өршөөлийн 30 минут байгаа байхгүй юу? Өршөөлийн 30 9:30-аас хойш. Одоо хоцрол тоосно. Ер нь хүн өдөрт 8 цаг ажиллах хэрэгтэй. Магадгүй би өнөөдөр 9:10-д ирчээд 6:10-д тааруул тэр 8 цагаа барьчихж байна да. Магадгүй 9:10-д ирчээд би 6-д тааруул одоо тэр 10 минут чинь шууд хоцролт ясагдах гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр бүгдээрээ манайхаа цагаа барья. Хариуцлагатай байя. Одоо харьцангуй нөгөө анхны үеэ бодвол бид нөгөө илүү цагаар амар их суух нь харьцангуй багассан. Анх бол аягүй их илүү цагаар суудаг байсан. Бүх юм гараад. Айгүй их одоо ингээл 11 12 болж байгаа тийм манайхан ч баг ингээ маска тавьчихсан тийм ингээд сууж яадаг байсан шүү дээ ингээл маска нүүрэндээ маска тавьчихсан шөнийн 11 12 болох ажтай хийсэн. Тэгээд өглөө ирж туралтай ч юм уу тийм хүмүүсийг би зөндөө харж ирсэн. Одоо манай ингээл ням дэлгэр тийм манай анхны нөгөө бүрэлдэхүүнүүд амгаагч одоо PM энэ гэдэг айгүй их нөгөө
Би яг анхд нь эхлэхэд ер нь бэжсэн л да. Анхны нөгөө юу л анхны 17 гэдэг шиг ер нь байсан. Тэгэхэд одоо хүмүүс маш их ачаалтай ажиллаж исэн. 11 12 цаг гэдэг бол ерөөсө 3 давхар хүртэл бид нар анх эхэлжсэн шүү дээ. 3 давхрын өөрөө ерөөсөө л өдрийн ажлын цаг шиг ингээд оролцож исэн байхгүй. Одоо харьцангуй илүү цаг ажиллах нь гайгүй болцсон болохоор бид нар нөгөө илүү цаг ажиллах хугацаас бид нар хоцроглыг тооцдог байсан байхгүй. Одоо бол илүү цаг яг ажиллах нь харьцангуй гайгүй болсон учраас хоцрохгүй байгаасай манайхаа гэж бас уриалчаа. Зовлон үзээгүй байх шүү. Зовлон үзээгүй шүү. Жаргаж байгаа шүү. Одоо нас бид нэг ERP системийг тий нэвтрүүлээд эхэлж байгаа энэ чинь систем. Яг тэдэн цагтаа ажиллах ёстой, тэдэн цагтаа ажиллах ёстой. Хоцорсон бол би хоцролтойгоо мөнгийг одоо тий өгөх ёстой. Илүү цаг ажилласан бол яг нөхөн амраад явж болно. Тэрийг манайхаа одоо бүгдээрээ мэдж байгаа. Гэхдээ одоо ингээд энэ сараас ихтэй хоцролт тооцоод эхлэхээр асуудлууд үүсэх байх. Тийм учраас бити хоцроороо зөвхөн хүн болгоны асуудал хариуцлага болчиход байна шүү дээ. Одоо би хоцорсон бол одоо өмнө би одоо хариуцдаг байсан тий. Бүх хүний цагийг хийн. Хүмүүс цаг нь дутуу орсон бол надтай ярьдаг тий. Би тэрийг ингэж нөхөж олгодог зохицуулдаг байсан бол одоо яг Эрдэнэ олд гэдэг хүн 10 минут хоцруул тэр миний асуудал биш. Энэ хүн өөрийнх нь асуудал болчиход байгаа. Тэрийг сайн ухамсарлаж ойлгосоо л гэж одоо ажилтнуудаас хүсэх байна. Далимдуулаад энэ ташрамыг ашиглаад мэдээлэл өгөөд подкастын цагийг ашиглаад. Подкастын цагийг ашиглаад авлаа. Би ч ер нь гэхдээ ер нь багын л нэг тийм хичээл мчээлээс ерөөсөө хоцордгоо. Чамаг яхад аюу сурдаг луугч харагдаад байгаа байхгүй яг цаанаас таага. Хичээлээ тасалдгоо тэгээ хичээл мчээлээ таслаарч тэ ойлаалгүй гэдэг гэсэн. Чи одоо нэг шилээ зүгээд төсгөлтний юм чи шилээ зүгээд нэг крашуудаа баярлуулаад байгаа. Уг нь амар гоё кул шил мэлээ. Чи хамбагаа ав мав гэ. Тэгээ арьс мэрсэн гэлтгнаал. Тэр жигөө сүүлэн тосоо. Маш арьстай тосоо төрөх чинь нөө би төрөх чинь наа гэ. Чи төрөхгүй яасан бэ? Би бүр ингээд чирэгдээд хоёр нэг баахан гэлтгнаас категен гэж амарч ихээ. Батлог ерхийлэгч нэг үг хэлдэж штэ. Зурагтаар тэр шиг л байгаа юм шиг. За шилээ зүүчих юм. Тий. За энийгээрээ. Ингээл шилээ зүгэл инээхэд тэгэл дуусаа шүү дээ. Эснод нэрээ. За одоо манай ингээд подкастын маань цаг ингээд өндөрлж байна. Тэгээд хамгийн сүүлийн асуултаа асуугаад ингээд дуусгая. Тэгээд амьдралдаа ер нь яг юунд талархаж явдаг вэ? Юунд талархаж явдаг хэл би бол өөрийгөө нөгөө яг би тааж ингээ англи хэл сураад тэгээд Австралийн засгийн газрын тэтгэлэг хөтөлбөрт хамрагдаж чадсандаа л өөрөө л айгүй их талархаж явдаг та. Өөрөө би яг хичээж одоо англи хэлтэй би тааж сураагүй ч юм уу те тэгээгүйсэн бол одоо энэ дам төсөл дээр те одоо яг энэ дам төсөл дээр ажиллаж байгаагүй ч үгүй ч үү те англи хэл сураагүйсэн бол тэр Австралийн үндэсний сургуульд сураач үгүй ч үү те тэгэл өөртөө л ер нь их талархаж явдаг та. За баярлалаа. Тэгээд за подкастын маань энэ удаагийн дугаард маш хөгжилтэй, маш коллагенлэг, эрч хүчтэй залуус оролцлоо. Тэгээд өмнөх дугаараас хамгийн хөгжилтэй дугаар боллоо гэж миний зүгээс харж байна. Тэгээд та хоёртаа маш их баярлалаа. Цаг зав гаргаж ирсэн. Урьсанд баярлалаа. За урьсанд баярлалаа. Тэгээд би ч одоо амар ажил мэргэжлийнхаа талаар яриад амар сериосны юм ярих гэж одоо бүр амар бэлдээл тасмасаа таслаад. Тасаад үргэлж бас цасан дараа өглөө мөглөө ч одоо 7 цагт ирээл. Тий 7 цагт ирээл. Тэр байхгүй. Байж исэн чи амар гоё хөвжөлтөө тийм гоё боллоо. Ярьслага боллоо. За баярлалаа. За амжилт. За амжилт. Биднэлт ах юу бүх юм ярьж чадсан уу? Ярьсан. Дахиад гоё ярих юм байна. Дахиад гоё хөвчлээ. Таалж явсноос тоолж явсан гэдэг шиг. Би нөгөө хамсаг маш их асуулт асууч баа. За энэ яваа өнөөдрийн өндөрлөгөөс одоо халсан дээрээ таа зочин болоод таалагчд орчих юм уу? Чи нөгөө сонь сайхан юу байна гэж хэлсэн шүү дээ. Миний араас би үг хэлчих болох уу? Би ганц үг бэлдсэн. Тэр орох шүү заяа. За юу гэх юм? Сонь сайхан юу байна гэж хэлсэн шүү дээ. За тэгэхээр юу гэсэн? Ben bir tur ikhlas aахгүй. Тайд. Өглөө ажилдаа яраад тэгэл орой гэрлүүгээ яраад цаг хугацаа бол бидний өмнө урсаад л байна да. Гэж хэлчихсэн. Тэн яа шаргын юмцээ. Арай өнгөлөг болох гэдэг.
нөгөө сүүлийн тас колого хөргцэн болохоор нөгөө сүүлийн тас хөргцэн болохоор илүү нөгөө гэлж байгаа. Энэ тасаа Би яг мэдээдсэн байхгүй нэр ингэж хэлэг татаа. Юу гоё мэрэгдэх үү? Ингээд дуустгаа. Ерөөсөө дуустгаа нас.